Чингис хаан үндэсний музей үзүүлж байна. Монгол хүний оюуны торгон химнэлд үндэсний язгуур хөгийг шийд өрсгөгч хөгжмийн зэмсгүүд Алтан ургийн сүүлчийн эзэн хаан Лигдэн хотхтын ордноос Юань, Их Монгол, Төрэг, Сямби, Хүннү, Эртний Скифер дайран хадан дээр захиасаа залсан манай ирний өмнөхөөс өмнөдрүү замчлагтаа хязгааргүйгээс ч илүү их боломж Монгол хүмүүнд бий хэмээн учралсаар. Уран бүтээлийг түүхэн сургуульчдаар толгуурлаж сэргээж тоглох гэдэг бол түүхийн дахин сэргэлт. Нэг талаасаа. А нөгөө талаасаа бол түүхийн мартагдсан зүйл биднэрт шин уран бүтээл, шин зүйл болж байдаг шүү гэдгийг Чингис хаан музейн хаан арилын одоо сэргээсэн хөгжмийн зэмсгүүд харуулдаг. Одоо нөгөө энийг ятгуудаа зүгээр ингээл байрлуулаад нэг юм орчих. Энэ бол Чингис хаан үндэсний музейн дэргэдэх хаан арил чуулгынхан. Монголын их хаадын ордон дэгшиглэж байсан язгуур үеийн бүтээлийг 3000 гаруй жилийн тэртээх эртний Монгол хөгжмийн зэмсгээр 400 жилийн дараа тухайн цаг үеийн дэг жаяг өнгө тооноор анх Монголын эдийн засгийн чуулганаар төрийн ордны их танхим дуурсгасан эдгээр залуу уран бүтээлчид олон зууны ялгаатай үлээвэр, товшуур, нум, цохор ангиллын эртний хөгжмийн зэмсгийг сэргээн ийнхүү эргэлтэнд оруулж эхэллээ. Түүхэн олдвоор олдсон хөгжмийг шинээр хийх төрөг Монгол хүний ур ухаанаар Монголын хөрсөн дээр бий болсон тэр шавраар, тэр модоор, Монголын майл аж ахуйгаас гарч ирсэн тэр ширээр, тэр ноосоор хийх ийм ариун өрөг оногдсон. Үнэхээр манай хөгжим урлаач улан баяр бол гайхалтай сайхан хөгжмийн зэмсгүүдийг яг эртнийх нь хэмжээ тэр хийс цавраар гаргаж өгсөн. За үүнийг бол манай залуучууд 2 жил гарын хугацаанд бид нэр суралцж өнөөдөр бол утгагүй тоглолтоо хийхэд бэлэн болоод байна. Хаан арилжуулгын хөгжмийн бүрэлдэхүүнд нийтийн тооллын өмнөх 5-4, наашлаад 12, 13, 15, 18-р зууны хааны ордны хөгжмийн зэмсгүүд багтдаг бөгөөд хамгийн эртний зэмсэг нь нэг эртний буюу Скифийн үеийн голврыг сэргээн залсан хүрлийн хожуу үед хамаарах байсан товшуур. Мөн нийтийн тооллын өмнөх 5-р зууны Скифийн ятаг юм. Нийтийн тооллын өмнөх 1042-аас 31 онд хэрэгдэж байсан ясан товшуур нь одоогоор Монголд олдсон хамгийн эртний хөгжмийн зэмсэг. Харин Скиф ятаг нь Эрмитаждах Скифийн үеийн Пазерихпа Пашадарын маршрутын толгодоос олдсон олдвор дунд тавигдаад олон жил болж байсныг ийнхүү сэргээснээр Алтай ятагын өвөг Скифийн ятагыг үзэнгээ сонсох боломжийг Чингис хаан үндэсний музейн хаан арил чуулга бүрдүүлж байна. За хүнүүгийн хэл хуурын хувьд бол 1989 онд Төв аймгийн Алтан Болог сумын нутаг Морин толгой гэдэг дурсгалт газарт Монгол-Унгарын хамтарсан экспедицийн малтлах судалгааны явцад илрүүлсэн. За энэ экспедицийг манай академич Цөөндөрч Гуай болон Унгарын археологч Эрдэлийн нар удирдах ажиллаж байсан байна. Хэмжээ болон хэлбэрийн хувьд бол монголчуудын одоо хэрэглэдэг хулсан хуур, за мөн төмөр хууртай болон бас нэлийн төстэй хэлбэртэй байгаа. Тийм учраас бол Цөөндөрч академич энэ олдрыг бол анх Монголын одоо уламжлалт хэл хууртай харьцуулан судлаад за энэ бол хөгжмийн зэмсэг байна гэдэг нь тодорхойлж өгсөн байна. За энэ хэл хуур бол ерөнхийдөө энэ одоо дэлхий дээр олдсон хөгжмийн зэмсгүүдийн дотор бас нэлээд эртнийхтэй ордог. Монголчуудын өвөг хүннүүчүүдийн уралсан цөөнгүй хөгжмийн зэмсгүүд Чингис хаан үндэсний музейн хаан арил чуулгад бий. Түүний нэг нь Алтайн урай хаанчуудын өвлөн уламжилж өнөөдөр илүү түлхүү ахуй амьдралдаа хэрэгдэж буй цуур хөгжим юм. ЮНЕСКО-гоос яагаад хамгаалах шаардлагатай соёлын бит үе дэлхийн жагсаалтанд бүртгэгдсэн бөгөөд өнөөдөр хаан найрал чуулга энэ зэмсгийг дахин сэргээн насжилтын урьдсгаж байна. Чуулгын хүннүгийн үеийн бас нэгэн хөгжим бол Бива. Нийтийн тооллын 2-р зууны үеийн Люсигийн Шинин гэдэг зохиолын мэдээгээр Хятадын тан улсын үед Бива хөгжим сайн тоглодог хүн нүхэн
Дундад Азийн орноос Хятадд очисноор энэ хөөгчм хүннүүгээс Хятадд илгэрсэн гэж үзжээ. Мөн Хятадын орчин үеийн хөөгчм судлаачид Бива гэдэг нь Хятад үг биш. Энэ үгийг Хятадын Цин улсын үед хэрэглэж байснаар нь өннөө нар Бива байсан байх хэмээн тодтогжээ. Түүнчлэн монголчуудын шахан хэрэглээний соёл нэн эртний улбаатай болохыг гэрчлэх морь буусан хоньны шаагаар тэв хийсэн долоон чанхтаст янчир хөгжим мөн л хүннүгийн үлд хамаарна. Монгол язгууртнуудыг уйран ихшгэлдэг байсан чанхтаст хөгжим бол төргийн үлд хамаарал Алтай ядга. Ховд аймгийн манхан Чандман сумын зааг жаргалан тархан уулын нөхөн хадны оршуулгаас олдсон морин толгойтой ядга. Мод усны үйсээр хийсэн энэ зэмсэг 12.7 см өндөр, 10.4 см өргөн, урт нь 72.4 см. Хаан арилжуулгын хөгжмийн зэмсэг бүр өөрөөрөө дамжуулан тухайн цаг үеэ тодорхой илэрхийлдэг. Үүний нэг нь хашгараа их дулаан бүрээн. Их Монгол улсын үед хамаарах энэ зэмсгийн тэнгэрийн мянган лов хүрхрэхтэй адил сүрлэг дуунаар нь дайснууд манран ундаг учир ердийн үед дээш нь харуулн залдаг байж. Тухайн цагийн төрийн их 9 бэлэгдлийн нэг хашгараа ихт дууд хатан улаан бүрээг хараа ихт хар сүлдийн догшуулгад заавал хэрэгэлдэг байснаас гадна тусдаа бие даасан шүтэн болгон шүтсээр ирсэн гэдэг. Их Монгол улсын үеийн Шорооны аймагт хамаарах хурган чигт нь малын халуун хошуу бэлэгдэн баг насны хүүхдэд зориулан уралсан цорын ганц хөгжмийн зэмсэг юм. Өдгөө бараг устдах хайвалд өртөөд байсан соёлын бийт үгийн энэ цаг мөчөөс эхлэн тасралтгүй хэвшгэлнэ. Мөн цаашлаад мартагдахад ойрхон байсан хөгжмийн зэмсэг бол Хүлэгүү хааны ордны босоо ятга. Ихэнх хөгжмүүдийг олдворын ихээр сэргээсэн бол босоо ятгыг 13-р зууны Персийн зураачдын Минатур буюу номын чимэглэл зураг дээр зурсан Ираны музей. Берлиний номын санд хадгалагдаж буй Хүлэгүү Үлзид хаантай холбогдох чухал сургуулийг тэмдэглэн үлдээсэн дүрслэл хөрлөгийн бүтээлүүдийг харьцуулан судалж 7, 9, 11 жавхтас босоо ятга хэлбрээр 2015 онд сэргээн бүтээж соёл урлагийн их сургуулийн сургалт уран бүтээлийн эргэлтэд оруулсан билээ. Зөвхөн хаадын ордын хөгжмийн зэмсгээс бүрдэж буй хаан найрал хөгжмийн ихшиглэнд нэгэн хөгжим бол Юань Гүрний үед хамаарах ховс хөгжим. Бадархийн Монголын хөгжмийн түүхээс номон их сурулжид Пипа мэд боловч нарийн, уянгат модон бий, элман модон цар, царийн хагасыг могон арьсаар бүрсэн. Биеийн дээд үзүүр дөрвөн чангалууртай, хэрэглэгтэй нэг гараар жавхтсыг дарж нөгөө гараар жавхтаж дуурхан. Цаашлаа цохор хөгжмийн зэмсэг хингэргэн ширийн аялгоны аймаг буюу Бүрээсний гişгдийн нам бөгөөд үлгүүр бүхий тавиурд байрдуулан ордны хөгжим харуун солигдохоос эхлээд тэнгэр шүтлэг дарт мөнгөө бүрдлийн зан үйлдэл түгээмэл хэрэгэлдэг байж 13-р зууны үеийн ордны хөгжимдэл гэхэд 40 төрлийн хингэрэг хэрэгэлдэг байсан нь түүхэн судар тэмдэглэдэг бий. Монголчуудын түүхийн болон урлаг судлалын шинжлэх ухаанд давтагдашгүй нандин өвүүдийн нэг нь Лигдэн хотод хааны ордны бүтээлүүд. Чингис хаан мөсөн хаан найрчлах хөгжмийн эртний алтан тэмдэгтээс энэ цагийн ноотнд буулган их Монгол бүтээлийг төрөн ихшээлүүлсэн нь Монголын их хаадын ордны язгуур аяданг олон нийтэд сонирдуулсан анхны соёлын бүтээлч хийгээд дэвшилтэд үйл хэрэг байлаа. Их Монголын хийхээр аялгууныхоо хувьд бол өнөөгийн одоо Монголын одоо таван гişгтийн аялгаунаас нөлөөд ангид. Тийм учраас их Монголын төвшин дайрч бас сэтгэлээ хөглж ийж ингэж хийсэн байгаа. Ер нь шүлэг гэдрийг ингээ хараад ах чинь бол их л тийм харагдаж айцсан. Аялгуулсан тийм л ар хүч учир энэ чинь ингээ тэрэнд нь ингээ ууж хийхгүй бол нэг айтайхан болохгүй болоо гэж бодож тэгж хийсэн. Анх одоо хаа найралд Лигдэн хотод хааны ордны найрал хөгжиг бид нар найруулад бичээд бид нар сургуул хийхэд огт энэ хөгжим маань бол дуугарч ихшиглээгүй. Бид нар сар гаран сургуул хийхэд бол энэ хөгжим маань дуугараагүй. Өөрөөр хэлбэл бид нар Европын эшколыг дагаад хөгөө дээшлүүлсэн дэвшил маань эргээд бид нар саад болсон.
Тийм учраас бид нэр эргэж үндсэн монголчуудын тоглолт байсан үндсэн тэр соол тэр доор одоо хөгрөө буугаад ирэхэд энэ найрлал өвчм өөрөө бүх өвчм зэрэг ихшгэдэж эхэлсэн. Бичгэд хэдий богинч мориор туулж барамгүй уудам дэлгэр их орны минь үнцэг болон бүрт амьдрах угсаатан ястан бүрт өөрийн хэлбэрээ шингээсэн. Өв соёлын минь нэрийн хутас түүхэн бархал зэмсэг бол морин хуур. Өвгөн модон царт шанган хуур. Төв халхын нутагт өргөн дэлгэр хэрэглэгдэж байсан хуурын нэг бол Монголын соёлын үнэт өвд бүртгэгдсэн арслан хуур. Баруун Монголд нэгэн зүйл морин хуурыг икийл гэдэг. Монголчуудын оюуны царайг илтгэх морин хуур хөгжмийг 2003 онд ЮНЕСКО хүн төрөлхтний аман болон утга соёлын шилдэг дээжээр томхоглож 2009 онд хүн төрөлхтний соёлын бийт бус үгийн төлөөллийн жагсаалтанд бүртгэн гэрчиж дарагдсан билээ. Иймхүү хаан найрч чуулгын бүх хөгжмийн зэмсгүүд бүгд өөр өөрийн гэсэн түүхтэй бөгөөд 100 зуунаар бүдгэрэн илэгцэн энхүү түүхийг сэргэн нүүдэлчдийн сэтгэсэн оюунлаг бүтээмжээр сүмшигдэн эртний мэд цаг үе рүү нь хөтлөн цогцлоход хувцас түүний дагалдахэд эргэсэд чухал үүрэгтэй. Найрлал хөгжим эртний хөгжим археологиос олдсон их эртний хөгжмүүдтэй тоглож байгаа учраас бас яг тэр эртний хөгжмтэйгээ уялдсан тэр одоо гоо сайхны хөгжмийн урлагийн гоо сайхны мэдрэмж ямар талаар гоо байв те тэр гоё юмтэйгээ уялдсан хувцс нь яах харахгүй тийм байж таарахар эрэгтэй хувцсанд ямар их орж ирэх вэ эмэгтэй хувцсанд одоо цэцэг навч одоо шуу ямар хэлбэрээр орж ирэх вэ реалны маягаар хийж болохгүй маань тэр үеийнхэн дүрстэл ирсүнэг гэж яддаг тийм хувцсны урлаг нь бүр гээд дэжигтээ үрцэн контемпорар ч одоогор л контемпорар гэж үзэгдэхээр тийм харагдаж байгаа. Чингэж Монгол хүн бүрийг дэлхийд өрсөлдөгчгүй өвгөн буур соёлоор нь сэрэж нүүдэлчдийн дэвшилд оюуны бүтээл сэтгүүхийг идэвхжүүлэх Чингис хаан үндэсний музейн алсын хараа ихт байна. Өөрөөр хэлбэл биднэрийн энэ цогц дуу хөгжим бүжиг багцсан энэ цогц бүтээл маань өнөөдөр зөвхөн тоглолт гэдгээр биш бас амьд музей гэдгээрээ хүмүүс хөргөж байгаа нэг онцлог байна. Ямар нэгэн хүний уран сайхны сэтгэмжээр ямар нэгэн хөгжийн зохиолчийн уран сайхны одоо арга барилаар зохиогдсон зүйлэнд байхгүй энэ бол бүгдээрээ хөгжийн зэмсгэн хэрэгжилж байгаа хувцас хэрэглэл нь ишгэлж байгаа бүтээл нь өөрөө дандаа түүхэн олдрын бүтээл учраас би үүнийг амьд музей гэж хэлээд байнамаа. Монголчуудын хөгжмийн зэмсгээ бүтээсэн эхний цэг өнөөгөөс хэдэн зуун мянганаар алсад үлдсэн ч соёлоо соёлд үлгэдүүлэн өргөлж идэргэд оршиж байсан нь юутай их хувь цохол вэ? Угтаа өвөөсөө бид л өөрсдөө холдож сэтгэлгээний орн зайг үүсгэдэг болохоос төрлөх соёл өргөлж хамт оршдог ажээ. Монголчуудын хөгжмийн түүх ямартай ч дахин мянган жилээр цаашлах ийм боломжийг хаа нэрэл олгож байгаа. Түүхэнд хэдэн мянган жил, хэдэн зуун жил оршин тогтноод хэрэглээд төгөлдөршүүлээд олон үеийн турш аваад ирсэн зүйлээ мартчихсан. Өөрөөр хэлбэл тэр зүйл маань харийн юм уу эсвэл үл мэдэх тийм өвөрмөц зүйл болж хуурсан байхгүй. Тэгэхээр энийг бол одоо сэргээж их баримтын их эдүүлгийн зүйлс баримт материалыг нь үзэх нөгөө талаасаа дахин сэргээсэн ямар байсан гэдгийг үзэх үүн дээрээ тулгуурласан соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэх үүн дээрээ тулгуурласан Монголын нүүдлийн иргэншлийн амин сүнстэй урлагийг уран бүтээлийг төөрөх тийм боломж бол энэ хаан найрлын сэргээсэнд оршиж байгаа. Өөрөөгөө таньж мэдэрч